хуулинд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр ерөнхийлөгчид нэр дэвших эрх бүхий хуулийн этгээд болон албан тушаалынхын бүрэн эрхийн хүрээнд өөрчлөлт оруулсан үүнтэй уялдуулаад ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн агуулгыг шинжилэн найруулахар яригдж байна. Эрх хүнд болох ерөнхийлөгчийн сонгуульд 50 нас хүрсэн Монгол улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаатай зөвхөн нэг л удаа сонгох хуулийн зохицуулалт үйлчилж байгаа юм. Үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-т яг энэ агуулгыг өнгөрөгч 2019 онд оруулж баталсан байдаг. Тусцаалт одоогийн ерөнхийлөгчийн албыг хашиж буй этгээдэд хэрхэн үйлчлэх вэ гэдг нь хоёр тайлбартай асуулт болж хувирад байна. Ерөнхийлөгч халтмагийн батлагын хувьд үндсэн хуулийн энэхүү залтаар дахин нэр дэвшиж сонгогдвол 10 жил дараалан эрх мэдэлд засаглах ямб бүрэлдэхүүн хэмээн харж эрх сонгуулийн бэлтгэл ажиллагаа базааж эхлээд байна. Ингэсэн тохиолдолд дараах зарчмын зөрчил үүсэхэр байгаа юм. Бидний тухайн үед бол ажлын хэсэг дээр ажиллаж байх үед бол энэ 6 жилийн хугацаагаар нэг удаа л одоо сонгож болно гэдгийн залт хийгдэж байгаа үед бол тухайн ерөнхийлөгчд бол бас хамааруулахгүйгээр 25 оноос энэ мөрдөгдөхөөр залт байсан. Гэхдээ сүүлд нь одоо миний санд цаагаар ерөнхийлөгчийн тавааны газрын дарга болсон энэ хөл төгшөний саналаар байгаа. Энэ залтыг одоо хассан санагдчих. Нэгэнт одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ингээд 6 жилийн нэг удаа гэж сонгочихоор одоогийн ерөнхийлөгч нар бол 4 жилээр сонгогдтой явж байгаа. Хэрвээ энэний эрхийн зөвшөөрөд ингээд үтсч одоогийн ерөнхийлөгч тамаарчлаа гэж бодох юм чинь 10 жил болоо явж байгаа. Өмнөх 8 жилийн хугацаанаас чи хитрээ явж байгаа ч зэрэг эн чи одоо үндсөлийн үзэл санааны өмнөх одоо өмнөх хуулийн дээр ч тэр одоогийн хууль хоёрыг чинь 6 8 дээдлэх хязгаар нь өнгөрсөн жил өнгөрснийх бол 8 байсан бол одоо 6 болж байна. Гэхдээ энээс нь даваад 10 жил болох учраас энд бол хуулийн тусгай зохицуулалт шаардна. Хэрвээ үнэхээр нээлттэй гэж үзчихвэл хуулийн дээр энийг одоо ерөнхийлөгч сонгуулийн хуулиар гаргахтаа бол анхаарах хэрэгтэй гэж. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь энэ оны 5-р сараас эхлэн хэрэгжиж эхэлсэн. Улсын хурал судалтай нам бийдан болон эсвэл хамтарч нэг хүнийг ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлэх бүрэн эрхтэй. Өөр эрх бүхий субъект сонгуульд төлөөлөлөө нэр дэвшүүлэх тухай үндсэн хуулинд нэмэлт заалт тусгагдаагүй байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай одоо хэрэгжиж буй хуулиарч улсын хурал судалтай намууд дангаараа болон хамтран хүний нэр дэвшүүлэхээс өөр эрхийг заагаагүй. Эцэг хуулийн 31-р зүйлийн 2-р хэсгийн энэ залтаар өөрийн нэр дэвших бүрийн эрхийг хууль ёсны дагуу байлгах зорилгоор ерөнхийлөгч батулга өнөөхөр нь арчилсан намын шинжилгээ гацааж өөрийнхөө халаасны хамаар бүхий байлгасаар байна. Начир дээрээ ерөнхийлөгчийн албан тушаал хашиж буй хүн улс төрийн намын харьяалалаасаа тэтгэлцсэн байхагаад эсэргээрээ шинээр сонгогдох ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших эрхгүй байж ч мэдэх хуулийн цорхоо үндсэн хуулинд байна. Мөн ерөнхийлөгчийн сонгуулийн тухай 1993 онд батлагдсан хуулинд 4-р зүйлийн 2-р хэсэгт тухайн сонгуульд нэг хүний нэрийг дахин дэвшүүлж болохгүй гэж заажээ. Уг заалтын агуулгаар өмнөх сонгуульд нэрээ дэвшүүлжсэн хүнийг дахин нэр дэвшүүлэхгүй байх утга тусгагдсан уу гэдэгт хариулт өгөх чансаатай бийдаасан хуульч Монгол улсад алхаа. Өөрчлөлт найруулахаар яригдж байгаа ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөлд чухам энэ хэсгийн заалтуудад ямар агуулгыг шинээр нэмж тусгахаар ажиллаж байгаа мэдээллийг арчилсан намын бүлгийн тус хуулийн төслийн ажлын хэсгийг ахалж байгаа Адиас Сүрэмтийн гишүүд нь ч тайлбар өгөхөөс татгалзаж байна. Арчилсан намын бүлгийн энэ үзэгдэл бол Монголын улс төрийн хүрээлэлд цаашид хүчтэй сөрөг хүчин гэж үгүй болсныг гэрчилж байж мэдхээ. Одоо байгаа төрхөн сул дорой эрх баригчдын урдаас үг дуугарах чадамжгүй. Орон нэр төдий улс төрийн тогоонд байснаас байгаагүй дээрээ гэсэн саналтай шүүмжлэгчдэж баггүй байна. Бас нэг залт. Үндсэн хуулийн 32-р зүйлийн 1-д ерөнхийлөгчийн бүрэн эрх тангараг өргөснөөр эхэлж шин сонгогдсон ерөнхийлөгч тангараг өргөснөөр дуусгар болно гэх өмнө нь ч байсан хуулийн зохицуулалт хүчин төгөлдөр хിവэр байна. Энэхүү заалтын шууд утгаар өдгөөгийн ерөнхийлөгч эрх сонгуульд дахин нэрээ дэвшүүлэхээр санаархаж буй бол түүний сонгуулийн сурчлагаа хөөцөлдөж, чихэн дээр цэцэг ургулах pop мэдгэлүүдийн араар нэгсрийн хугацаанд Монгол улсын ард түмэн эв нэгдлийн бэлэг тэмдэггүй хин дуртай нь ард түмний эв нэгдлийг бутарган сарниулах уу гэдэг асуултанд ч хариулт хэрэгтэй болох юм а.